байцгаана уу? Энд байна. Та бүхэндээ энэ удаа Марта 11-ийн 28-аас 30 хүртэл уншчихъя. Тэгээ өчигдрийн подкастн дээр би энэ нэшлийг бас ашигласан байгаа. Зүдэж зүтгэгсэд хийгээд хүн даачаа үүрсэн бүгдээ над дээр ир. Би та нарыг амраая. Буулгыг минь өөрсөд дээрээ ав. Надаас сур. Би дүлгөөн зүрхэндээ дарав. Та нар сэтгэлдээ амралтыг олох болно. Буулга минь аятаа, ачаа минь хөнгөн гэв. Тэр энэ ишэл дээрээс хэд хэдэмиг олох хэрэгтэй. Зүдэж зүдэгсэд хийгээд хүн даачаа үүрсэн бүгдээ гэж байгаа. Тэгэхээр бид нар үнэндээ өөрсдөө мэдэхгүй инсэн шидийн ачаанууд үүрсэн байдаг. Үргэлж зүдэж зүтгэж байдаг. Тэгээ ийм хүмүүс Иесус тэр эргэтүүн гэж хэлсэн байна. Иесус хэлэхдээ би та нарыг амраая гэжээ. Тэг харин амраахын тулд эсрэгээр нь яасан байна? Буулгын минь өөрсөд дээрээ аав гэж. Тэр буулга гэдэг хэрэг та анжтай 2 хүртээ гэж төсөөлөх юм бол за үхрэн дээр буулга тавиад үхрийн дээр буулга тавиад очиад тэг анж ч юм ачаа үргэж болно л доо. Ус зөөдөг хүмүүс ч гэсэн бас буулга бас байдаг. Тэр 2 үхэр нэг буулганд орё. Тэгэхээр тэр ажлыг хамт хийж байгаа. Нэгдүгээрх нь Иесустэй хамт нэг буулганд орох үед Иесустэй хамт ажлыг хийж байгаа. Таны бүх ачааг Иесус өрнө гэсэн үг. Ядаж хуваацч өрнө гэсэн үг. Тэг үндэ л ачаага бүгдийг нь авч хэл гэж байгаа юм. Ер нь бол техний ээлжинд. Тэр дэлхийн зүдэд зүтгсэн ачаануудаа авч хэл гэж байгаа. Харин буулганы учир бол хэд хэдэн учирсалгаантай байгаа. Нэгдүгээрт нь буулгын би чамд өгье гээгүү чи өөрөө аав гэж байгаа. Өөрсөд дээрээ аав гэж байгаа. Тэгээ дээрэс нь юу гэж ойлгох вэ гэхээр буулганд нэг буулганд хамт орсон хүмүүс яадаг вэ гэхээр Иесус хаашаа алах нь та тийшээ алхнаа гэсэн үг. Эсвэл та хаашаа алах нь Иесус хамт алхнаа гэсэн үг гэрнэ. Таны хаана байгаа газар би хамт явна гэсэн үг ер нь бол. Баруун жишээ бол баруун жишээ, зүүн жишээ бол зүүн жишээ. Зогсвол хам зогсно. Бас химнэл нь хүртэл адилхан болно гэсэн үг. Уршаа хол нэг нь төрүүлээд нэг нь хоцроод явна гэсэн үг биш. Яг жид турдаар явна гэсэн үг. Энэ зэгийг хүмүүс бас нэлээд сайн ойлгодоггүй. Тэгээд надаас сур гэж байгаа. Тэр үнхээр сэтгэлдээ амралтыг олохын тулд хэд хэдэн дараалал байгаа. Буулгын минь өөрсдөө дээрээ ав. Дараа нь Иесусээс суралц. Би дүлгөө зүрхэндээ дарав гэж. Тэгэхээр бид нар өөртөө дүлгөөн бөгөөд зүрхэндээ даруй байх ёстой гэсэн үг. Тэгэхээр дүлгөөн гэхэр хинч мэддэхгүй, хинэж танигдахгүй ч юм уу тийм гэж юусоо бити бодороо. Иесус олонний танилд байсан шүү. Хэдэн мянган одоо ч гэсэн хэдэн сая тэрбум хүмүүс Иесусийн тухай Библийн хамгийн их зарагдсан ном, дэлхийн хамгийн их зарагдсан ном Библи мөн. Тэр үнэхээр олон хүнийг эдгээ чөлөөлж нэр хүнд нь одоо ч дэлхийд даяар их байгаа. Түн дургу хүмүүс ч байгаа, дургу сүнсч байгаа, дургу зүйлсүүд ч байгаа. Гэтэ энэ Иесус үнэхээр дүлгөөн бай зүрхэндээ тараа буюу яг эзний хүсэл юу болсон тэрийг дагаж хийж биелүүлдэг байсан гэсэн үг. Энэ үед бид та нар сэтгэлдээ амралтыг олох болно гэж. Иесус бас нэг юм хэлж, буулга минь аятаа, ачаа минь хөнгөн гэв. Тэгэхээр ачаа бас тодорхой хэмжээгээр явах уу? Байх нэ дээ. Бид холын аян замд явж байгаа амьдралын холын аян замд явхад биднэрт хүнд ачаа хэрэгтэй биш. Тэгэхээр бид нэг хоёрын хооронд зөөхөр бол нэг цүнхтэй явж болно л доо. Тэгэхээр нүүж байгаа л их цүнх хэрэгтэй юм шиг боловч яг үнэндээ бид нар бүр алс холын замд явж байгаа гэж бодъё. Сүнс дотор бид нар олон ачаа ерөөсөө хэрэгтэй биш. Их ачаатай хүн хол явж чадахгүй. Чамд 20 г ч юм уу 20 г мөргөөд хэр хол явж чадахгүй лээ. 20 кг мөрөгсөн ч гэсэндээ магадгүй нэг хэсэг явж чадна, удаан бол явж чадахгүй. Хөнгөнц мата хурдан хол явж чадна. Тэгэхээр энэ таны дотор ямар нэгэн нүглийн ч юм янз бүрийн бүх ачааг Иесус бүгдийг хүчингү болгосон. Өөр танд ямар ачаа байна? Ачаа минь хөнгөн гэж. Иесусийн буулгыг авна гэсэн үг тийм. Тэр буулганд ороход хамтдаа ачаагаа өргөлцөж явна. Хамт ажиллана гэсэн үг, хамт явна гэсэн үг. Буулганд аваагүй Иесус энэ буулгыг аваагүй хүмүүс хамт ажил хийж чаддаггүй. Тэрөндөө бол зүрхэндээ даруй биш.
дүлгөөн биш хүмүүс буулганд орж ажил хийн гэдэг бол амархан зүйл биш. Ажлын шар зүгээр тэнд явж байгаа үнэ ч юм уу, хүр ч юм уу, хоёр шал өөр зүйл. Маш өөр зүйл шүү. Тэгээ та үнэхээр зүтгэж ядарч байгаа бол хүн тачаа үрж хэцүү байгаа бол Иесус тэр эрэхтэн. Баярлалаа.